Өнөөдөр манай энэ дээр байгаа 3 хүнийг тавихыг танилцуулахыг хүсэж байна. Альберто Патиньо гэдэг нь Санта Мексикийн Санта Фе хотын университетийн их сургуулийн профессор, хууль болон шашны профессор байгаа. Бид нар бас тамд Joseph E. David хууль болон шашны профессор Оксфордын сургуулиас ирсэн. Тэгээ бас Израилийн сургуулиас ирсэн. Тэгээ өнөөдөр бид нар одоо эхлээд профессор Patiño ярин дараа нь профессор David ярин дараа нь профессор Scharffs ярих болно. Би Испанаар ярих болно. Тэгээд олон сайн орчуулагч нар байгаа болохоо тэд нар орчуулах болно. Та грамаг очлоо. Тэг би өнөөдөр энд байгаад яг таалагтай. Тэг би өнөөдөр Kirkham болон Doxey профессорудад баяртай. Өнөөдөр энэ олон улсын энэ төвд энд та нартай хамт байгаад би бас таалагтай байна. Тэг би өнөөдөр хідэн зүйлийг шашны эрх чөлөө болон Латин Америкийн хүмүүсийн эрх чөлөөний төлөө тэмцдэг багшийн хувьд би хэдэн зүйлийг дурсгах хүсэж байна. Тэгээ миний яриа бол 3 зүйл дээр тулгарлана. Тэгээ нэгдүгээрх нь болохоор энэ болохоо түүхэн үйл явдлууд байгаа. Тэгээ улсынхаа түүхийн талаар өмнө түүхийн тогтолцоог талаар ярина. Тэгээ бүх Латин Америкийн орнууд нь болохоор Испан, Португал, Франц зэрэг орнуудаас өөрсдөө их чөлөөг сулгаж явсан байгаа. Тэгээд 19-р зууны 2-р хэсэг дээр тэд нар бүгдээр ардчласан үзэл болон бүгд найрц уусаас бид нар энэ олон зууны турш хаанчлалаас сүлэж очисан бүгэн хаанчлал болон католик сүмээс авч ирсэн. Мигел Муно гэж Испани зохиолчлагтай Дэни үер их таймник тогтоох гэж ярьж байсан. Энд юу гэж ярьж байсан гэхээр хүмүүс эрх чөлөө болон хүмүүсийн хооронд шашны үзлээр ямар амглан төр дайм болж байсан ч гэсэн тогтоохыг хичээж байсан. Тэгээд яг зөвхөн Мексик болон Колумбт энэ бие бинийгээ алах энэ үзлийнхаа алах үзлийг би винтаа ярилцсаас илүү төвсөж байсан. Тэндээс болж каталог сүмээс үсэлтэй засгийн газар маань энэ асуулыг зохицуулах болсон. Тэгээ энэ өмнө садуун нь шашны байгууллагуудад эрхчлөөг удирдах эрхчлөөг олгосон. Тэгээ манай орны артчилсан үзэлтэн болон бусад эрдэмтэд католик сүмтэй холбоотой энэ асуудлыг яаж шийдэх вэ гэдгээр шийдсэн бөгөөд тэд нар нь болохоор Латин Америкийн шин бүгд наймтгуулсан шашнаас тусгаарлах энэ асуудлыг шийдэх хэрэгтэй гэж шийдсэн. Тэгээд энэ асуудлыг шийдвэрснээрээ Испан болон бусад Латин Америк орнууд энэ бүгдээрээ шашны каталог сүмээс гаралтай дөр олон өмнө самууныг тэд нэр
ус дахаар шийдсэн байгаа. Колумбд болохоор ардчилсан үзэл нь хуучинсаг үзэлтэй хүмүүсийг татан болохоор шийдсэн. Тэгээд тэр 1873 оноос эхлээд болохоор сүмэн ард түмнийхээ үнцөх хуулийг тэд нар авч үзэхээр шийдсэн. Тэгээд 1873 оноос эхлэн засгийн газар нь болохоор шашны байгуулалттай хамтарч ажиллахаар шийдсэн. Тийм учраас Мексикт нь Мэхсэн 73-нд Америкийн зарим мужууд нь сасснаас тусгаарлагдахаар шийдсэн. Тэгээд сүм болон сэн газар хоорондоо тусгаарлагдсан нь энэ нь манай улсын өмнөд хэсгүүдэд нөлөөлж эхэлсэн бөгөөд яг үнтэй адилхан зүйл нь болохоор энэ үйл ажиллагаатай холбоотойгоор манай улсад бас нөлөөлж эхэлсэн. Тэр нь болохоор 19-р зууны сүүлээр бүх Латинус Америкийн улсууд нь ардчилсан үслийг өөрсдийнхөө хооронд хэрэгжүүлж эхэлсэн. Либерал үзэлтэн болон хуучинсаг үзэлтний хооронд дайн болж байсан бөгөөд 1867 онд үндсэн хуулийг авч үзэхээр шийдсэн. Наяон хүртэл Перуд болохоор үндсэн хуулийг бүх зүйлээс илүү дээгүүр тавьж гисэн бөгөөд 1880 Бразилд дайн болж исэн, Уругвайд 1970 онд, Хондурас нь 1945-та Кубад 1940 хүртэлх гэдгээр дайнууд үргэлж болж исэн бөгөөд өмнөд болон хойд Америкт болохоор тэг хамгийн сонирхолтой нэг зүйл нь болохоор Уругвай улс нь болохоор 1830 онд үндсэн хуулиа тогтоосон бөгөөд мөнтэд католик шашныг шүтэх эрхчлөлөг тэд нар тунгуулсан байгаа. Амон хүмүүсийн өвт эвтэнцүү эрхчлөлөг бас тэнд тусгаарлсан байгаа. Тэгээд 1863 онд Мексикусын шашныг үзлэг засгийн газрын үзлээс салгаж ирсэн бөгөөд тэг католикийн энэ хүү шашны болон католиктай адил бусад шашнуудтай бид нэр бусад бүх you hear me? Okay, so there. Okay. Тэгэхээр
манай улсын дээр шашны үзэл нь болохоор зөвхөн нэг шашин дээр тулгуурлаагүй. Тэгээд хүмүүсийн шашин шүтэх бүх үзэл бодлыг эрхчлөөтгөр болохоор бид нэшсэн. Би нэг зүгээр нийтлэг гэж хэлмээр байна. Ягаад гэвэл энэ шашны бусад бүлгүүд нь бүгдээрээ бүх орнуудад мэдээсээ тарагдсан байгаа. Тэгмүү тэд нарын хооронд ямар тогтолцоотой байгаа мөн юу гэдг нь бүгдээр өөр байдаг ч гэсэнтэй. Тэгээд бусад шашны үзэлтнүүд нь хоорондоо болохоор хүмүүсийг засгийн газар шашны үзлээс засгийн газар тусгаарлахыг илүүд хөгжүүлж байгаа юм шиг зөндөө сарагддаг гэсэн. Тэгээд Католик шашны ихэнх тогтолцоо нь болохоор очин үеийн христийн шашинууд тогтолцоотой нэгэн төстэй байдаг бөгөөд энэ нь болохоор хамгийн сүүлийн 100 хүртэл бид нарт байгаа. Тэгээд бидэрт байгаа энэ зарим засгийн газрын зарим хууль тогтолцоон зарим хүмүүсийн шашны үзэл бодол болон тэдний эрх чөлөө бүрэн тусгагдаагүй юм шиг санагддаг байсан. Манай улсад лек мүч гэж нэрлэгдэг төрлийн хүмүүсийн шашны эрх чөлөөг тодорхойлж байсан бөгөөд та хуучин шашны тухай хүмүүсийн хуучинсаг үзлийг орчин үеийн үндсэн хуулийн дээр тусгаж үзэхэд бол бид католик сумын болохоор улсын шашин гэж тодорхойлохоос бусад итгэл болон шашны байгууллагуудыг бид нэр өгсөж байгаа юм шиг санагдсан байгаа. Мэдээж хүн болгон Коста-Рика улсыг ямар шашин шүтээс хэн ч асуудгүй. Тэгээ бас Перутэй адилхан. Тэгээ тэд нар бүгдээр ямар ч шашин шүтэх эрхчлөө байдаг гэсэн хэдий ч босод эрх мэдлүүд тэг бид шин эрх мэдлүүд гэхээр жил болгон эрх бүгд нэмт уусын эрхлэгч гайхамшигын хаанд мөргөх тийм яслал хийдэг. Тэгээ түнтэй адилхан ийм үйлдэл хийснээрээ бусад тэр жижиг шашинны үзэл бодолтой хүмүүсийг бид нэр гадуурхагдаж байна уугүй гэдгийг бас харж үзэх хэрэгтэй те. Мэдээж улсын газрын эрх бүлийн төлөө би зөвхөн манай усад яг юу болдог тухай ярив. Манай усад зөвхөн католик шашныг дэгүүр тавих тийм хуучин зүйл үзэл хэвээр байгаа. Жишээ нь би та Ариун Мэри дээр бид нэр засгийн Чуавагийн Чуава мужийн эрхлэгч түнд шүтэх яслал хийдэг. Дэс социалист Чили улсын эрхлэгч нь очихоор Сантьягогийн катедралд очиад пастор улсынхаа эрхчлөөнд тусгаар тогтнолын өдрийг тэмдэглэх зорилгыг яслал хийдэг. Хэдийгээр үндсэн хуулиар хүмүүсийн шашин шүтэх эрхчлөө байдаг хэдэг ч гэсэн засгийн газрын эрх мэдлүүд нь тодорхой хэмжээгээр тэр улсын шашин гэдэг тэр шашиндаа илүү давуу талаа харуулж шүтэж байгаа юм шиг харагддаг. Миний бодлоор болохоор ингэснээр тус улсын хүмүүсийн шашин шүтэх эрх чөлөөг нь өгсгөж байгаа хэрэг гэж би үзэж байна. Тэд нэр хүн олон улс олон нийтийн бэлэг тэмдэг болсон өдөртөгч хүмүүс зөвхөн ганцхан шашинд
анхаарлаа хандуулж байгаа юм шиг харагддаг. Нэрэ бусад шашны католик шашны хүмүүс таалыг хүлээж авч байгаа юм шиг санагддаг. Ингэснээр бас бусад шашныг олон шашныг тус усад орж ирэхэд нь бас хавчлаг болж байгаа юм шиг харагдаж байгаа. Тэгээ миний сүйд тоож байгаа нэг зүйл нь юу гэвэл тэгээд би миний сүлийн ярих гэж зүйл яваа гэхээр энэ шашны үзэл нь болохоор хүмүүсийн ялгарлан үзэж байгаа юм явдал байж болох юм гэж хэлмээр ээ. Тэгс нэр зөвхөн онцгойлсон нэгэн шашинт нэг биш. Харин нийгэмд байгаа хүмүүсийнхээ шашны үзэл бодлыг л анхаарч байх юм шиг. Тэнд нэгэн жишээ нөхөр хүмүүсийн шүтэж байгаа шашны бэлэг тэмдгийг олон нийтийн газар байлгахыг зөвшөөрөхгүй байх явдал нь жишээ нь сургууль юм уу мөн олон нийтийн харагдах тэр газруудад тухайн шашны хүмүүсийн хэрэгэлдэг бэлэг тэмдэг болон таних тэмдэг хэрэглэхгүй байхыг хориглох нь мэдээжээр ялгарлан үзэж байгаа мөн хүмүүсийн эрх чөлөөг өдлөх эрхийг хасч байгаа гэсэн үг. Тэгээ энэ нь болохоор улс төрийг илүү шашнаас дээгүү тавьж байгаа. Мөн энэ нь болохоор хүмүүсийн дунд ялгарлан үзэх үзлийг түгээж байгаа тал зүйл юм. Латин Америк болохоор ялгарлан үзэх гадуурхал нь болохоор хүмүүсийн хүсээр ялгарлах эсвэл өөр хүндэлт молон ижил хүстэй нэг гэрлэлт зэрэг эсвэл масрал байц хэрэглэх зэрэг зүйлүүдээр бол ялгарлан үзэх зүйлийг хоолн байдаг. Жишээ нь болохоор Латин Америкт Аргентин улс 2010 оны 7-р сард хүмүүсийн хүсээр ялгахугаар гэрлэлтийг хүлээн зөвшөөрсөн мөн ажил хүстэй гэр бүлийнхэн хүүхэд өргөж авах эрхийг бас зөвшөөрсөн байгаа. Энэ нь Кристина Фернандес гэсэн Аргентины ерөнхийлөгчдийн ерөнхийлөгчийн хувьд бусад орнуудад нөлөөлөх хайгуу том өөрчлөлт хийсэн байгаа. Тэгээд тэр хүү энэ зарлыг гарах үед нь би тэр хүү чуулганд оролцохгүй гэж би нэтсэн байгаа. Тэгээд манай усад бас ижил хүсэнтэй гэрлэлтийг бас бид нар хязгаарладаг. Зүгээр тэдгээр хүмүүсийг бид нар зүгээр чимээгүй ямарч хариулт өгөхгүй чимээгүй байснараа хариулт өгж байгаа. Тэдрэг нэцааж байгаагаа бид нар илхийлж байсан байгаа. Чимээ төгсгөлд нь хэлэхтэй. Латин Америкт католик шашны үзэл бодлыг бид нэр ямарч нэцаах зүйл бол үнэхээр бодож үзэнгүй зүйл бөгөөд ягаад гэвэл католик сүм нь бүх зүйл
бүх улсад маш хүчтэй нөлөөлдөг. Тийм учраас бусад шашныдын энэ хөө өсөж байгаа зүйл тоон католик орн католик шашных нэлээд хүнд нөлөө үзүүлж байгаа бөгөөд мэдээж бүх католик бүх Латин Америк улсууд өөрсдийнхөө шашныг үзэх эрх чөлөөгөө эдлэхийг хүсэж байгаа. Тэгээд ирээдүг бид нар харахад болохоо Латин Америк юм уу улсууд нь бүгдээрээ төрийг шашнаас тусгаарлан үзэх үзлийн хувьд болохоор бид нар бүр мөсөнд тусгаарлаа засгийн газрын ямар ч үзэл бодолд энэ төр шашны эрх чөлөөг үзэж эдлэх эрхийг иргэдээсээ татгалж харуулахгүй байх хэрэгтэй гэж үзэж байна. Тэгээд мэдээж Латин Америкийн ирээдүйд нь түгээмэл байдлыг бас бусад хүмүүсийн шашны эрх мэдлийг илүү оролцуулсан шийдвэрүүд нь бүгдээрээ оролцож байх хэрэгтэй гэж би үзэж байна. Тэгээд төсгөл нь энэ хүү тусгаарлах үзэл нь Латин Америкт байгаа. Үндэстэн Монголын газрынхаа хувьд католик шашны энэ хүү үзлийг бид нар түгээж үздэгтэйгээ адилхан мэдээжэр яг одоо шашны олон шашныг үзэх үзэл шашныг шүтэх үзэл нь бодит байдал болсон учраас бид нар бүгдээрээ бусад засгийн газар шашны хоёрыг тусгаарлахгүй байх болон хэрэв тусгаарлавал хүний эрх чөлөөг хүний шашнаас шүтэх эрх чөлөөг нь эрхэмлэх явдал хүний эрхийг хасахгүй тулд хүний эрхийг хамгаалахын тулд шашныг үзэх үзэл нь мэдээж томоохон үүрэг болж байгаа гэдэг юмтай санаж байна. Тэгээ баярлалаа. Тэгээ баярлалаа. Тэгээ би профессор Колдо хорд баярлалаа гэж хэлмээр байна. Тэгээ Элизабет Кларк толмос алхаж болон босад энэ хурлын зохион болт оролцсон босд хүмүүст бид баярлаж байна. Тэгээд мөн өнөөдөр энд миний хувьд энд байгаа нь болохоор маш гайхалтай явдал юм. Тэг өчтөр миний нэг анхаарал татсан зүйл нь миний хамгийн сайхан сайн бол энд байгаа юм байгаа. Тэгээ надад энэ боломжийг олгож өгсөн хүмүүс бид талархаж байна. Тэгээд кампуст орж ирж байгаа тэр тэмдэг би харсан. Эцэн бид нарийн зөв чиглэгч юм а гэж хэлж байна. Тэгээ энэ хөт бэлэг тэмдэг нь энэ өрөөнд бас бид хэлж байгаа ма. Тэгээд би өнөөдөр энэ төс шашны тусгаарлах үзлийн ирээдүй болон бид нарийн хаашаа явж байгааг гэдэг өнөөдөр болон Израиль болж байгаа зүйлүүд дээр би хэдэн жишээ авч танарт энэ хөт тусгаарлах үзлийн ирээдүй хаашаа явж байгааг танарт хэл ярьмаа саналаа өгмөр үзүүлмээр байна. Тэгэхлээр би болохоор төр шашны тусгаарлах үзлээс өмнөх болон энэ төр шашны тусгаарлах үзлийн дараах зүйлүүдийг би үзээ. Тэгээ нэг шүмжлэлтэй хандаж байгаа гэж болно. Эсвэлийн 200-ийн 20 жилийн турш энэ төр шашны тусгаарлах үйл ажиллагаа олон хүмүүс шүмжилж байгаа. Тэгээ миний нэг юмсан зүйл болохоор Тэгвэл Израиль болохоор энэ илүү их амралтай нэгэн зүйл байгаа. Тэгээ Тэгээ мэдээчээр
тэгээд энэ цасаар сурах үзэл болохоор мэдээж яар танин мэдхүүн онлайн хандлага байгаа. За танин мэдхүүн хандлага нь болохоор бид нэр өнөөдөр хэлж сонсгоч байгаа зүйл нь болохоор Макс Вебер гэж хүн хэлэхдээ төв шашны тусгаарлах үзэл гэдэг нь ерөнхийдөө бол танин мэдхүйн онлайн бид нэр болохоор төр шашны тусгаалгын үзэл нь болохоор янз бүрийн үзэл бодлоос бид нар авч үзэж байна. Чи нэг нь болохоор хүм Чарльз Тейлор, Джон Росс хоёрын хийсэн нэгэн зүйл нь юу гэхээр төвийг сагсан үзэл байдаг. Тэгээ энэ нь болохоор төмөж ус нь болохоор шашны хоорондох мөргөлдөнд тулааны find a secular kind of love. Заримдаа бид нар болохоор тэгэхээр хүүсэл болохоор олон ташин уушаар бид нар амир улын анзаар шүмжлэгдсэн байгаа тэг. Хозе Казанава хэрэгтэй энэ хөө тусгай тогтнох онлын 3 анзаар зүйл. Нэгдүгээр нь болохоор хүмүүсийн тогтолцооны зөрөлдөө нэг инкрес энэ болохоор шашин болон улс төрийн хоорондын ялгааг хамарч байгаа. Эсвэл шашныг тусгаарлаж үзэх эсвэл хүмүүсийн шашныг эсэргүүцэх юм уу тэдний шашны байгууллагуудыг нийцэх гэсэн үг байна. Мэдээж ислам, еврей шашны хувьд болохоор шашныг бий даалгаж авч үздэг бөгөөд мэдээж энэ шашинд болохоор олон нийтэд болон хуваар бий даачлан шүдэх тийм ясаж лэн байхгүй. Тэгээ мэдээчээр тийм аацмагийн тийм шашны хувьд болохоор эдгээр энэ хоёр нь аим хамаарл байхгүй. Тэгээ энэс гадна тэгээ олон нийт болон хэвлэл мэдээлэл хороос энэ тус шашнаас төрөх шашнаас тусгаарлах энэ үзлийн мэнхэн зөвэрсэний нэгэн эдийн засаг сондөрлөгтэй энэ болохоор зууны асуудал гэж үздсэн байгаа. Тэгээ энэ дээр юу хэлсэн бэ гэхээр бурхан баяртай гэж хэлсэн байдаг. Бурхан гэдэг мэргэжлийн хүн төрлөختнээс тусгаарлагдж байна, хасагдж байна. Хүн төрлөختний амьдралаас хасагдж байна гэж хэлж байсан, битсэн байсан. Жишээ нь шашин болон шашныг эрхэмлэх үзэл гэдэг зүйл нь болохоор дэлхийд байгаа гэдэг батлаж байгаа зүйлийг яаж авч үзэх вэ гэхээр
өчтөр бидний хийж ирсэн хідэн зүйлээр сонсч байсан. Талаар Асатын хідэн зарчмуудыг бид сонссон. Үүнээс би түүний хідэн шүмжлүүдээ санд хэлмээр байна. Тэгээд Израильтай холбоотой асуулын маань нэг хэсэг байгаа. Тэгээд талаасудад нь болохоор энэ төр шашныг тусгаарлах үзлэг болохоор тэр хэлэхтэй болохоор зүгээр л өөрийнх нь төр шашныг тусгаарлах үзэл нь болохоор зүгээр л нэг төслийн ажил юм шиг гэсэн бөгөөд хандж байсан. Тэгээд тэр Европ Христчин академик үзлээр тэр харж байсан учраас энийг бид нар бүгдээрээ энийг өөрсдөө тусгаж авахтаа бид нар сайн олон янзын төвчөнд авч үзэх хэрэгтэй. Жишээ нь тэр хэрэгтэй. Орчин үеийн болон энэ тусгай шашнаас ангид байхын үзэл нь болохоор зүгээр. Орчин үеийг байгуулахад орчин үеийн энэхүү цаг үед шашнаа тусгаарлах үзэл нь байх ёстой нэг үзэл гэж өөр үзэж байсан. Төр шашнаа тусгаарлахын үзэлд нь болохоор энэ шашныг өргөжүүлэх арга гэсэн үг биш. Энэ зүгээр шашнаас тусгаарлагдах нэг завсарлага биш. Энэ нь болохоор хүмүүсийн мэдлэг болон зан авир мөн орчин үеийн амьдрал хэрэгцээтэй байгаа тэрхүү мэдрэмжийг энэ хүмүүс амьдрал авчрах хэрэгтэй бөгөө тэгээд энэ орчин үе гэж байгаа үзэж байгаа зүйл нь болохоор төрөх шашнаас тусгаарлах энэ үзэл нь зөвхөн түүх асуудлан үзснээр бид энэ асуудал дээр хурж яаж байгаа бөгөөд тэгээд энэ хүү экснэрэтэд нэрээр шашин гэдэг үзлийг бүр дахин дээх хэрэгтэй гэж үтсэн. Шашнаас тусгаарлах төрийн шашин гэдэг нь энэ нэг нэгнийг дэмжиж мөнгө нэг нэгэ батлан гаргаж ирж байгаа үзэл гэдэг хамцаар хэрэгтэй. Тэгээд би хоёр Тэмийн ихний хэлэгч зүйл нь болохоор энэ төр шашныг тусгаарлах энэ үзлийг болохоор ихэх хүмүүс амьдрал нь болохоор төвийг сагсан мөн шашнаас тусгаарлагдсан цэвэр арын байх гэдэг юм. Жишээ нь түүхэнд түүх гэдэг нь болохоор хүмүүсийн төвийг сагсан нийтлэг үзэл бөгөөд түүнтэй адилхан бас бэлэг тэмдэг хүмүүсийн эрхэмлэх зүйл улс төр, шинжлэх ухаан, нийгэм, соёлд эрхэмлэх тэдгээр зүйлийг secularization гэж хэлж байгаа. Израильд болохоор шашин болон шашны үйл явдлууд олон нийт болон хэвлэл мэдээлэл дээр мөн олон нийтэд болохоор шашныг илүү давамгайлахыг шаардаж байдаг.
бас улс төрийн засгийн газрын хувьд олон төсвийнхаа ихэнхийг бас энэ шашны үйл ажиллагаанд зорцуулдаг. Тэ энэ дээр үндэслэж байгаа зүйл нь юу гэхээр энэ хүмүүсийн бодит байдал мөн бодит байдлыг үзэж байгаа хүмүүсийн үзэл бодол мөн шашны эрхэмлэх зүйлсийг нь бодит болгож байх оршдог. Тэ би нэг жишээ хэле. Сайхан бас нэг жишээ хэле. Өнгөрсөн зуун Палестин нь Израилийн хам улс төрийн хувьд асуудал төрөлд нь байлцсан Израилийн нэг Ахмад дайчтай гэж хэлсэн байгаа. Мөн тэд нарыг урамшуулахын тулд энэ цахиа бичсэн байгаа. Тэгээ энэ маш их алдартайсэн бөгөөд тэгээ энэ яг өөр хэн хэлсэн яг бодит орчуулга биш. Зүгээр би эндээс нэг хийдэн. Онцлсон зүйлийг та нарт хэлээ. Газагийн дайснуудын Газагийн дайснуудтайгаа тулдахад бид нэр хичнээн хурц тэмцүү байж чадахыг бид түүх харуулсан бөгөөд тэг өнөөдөр бид нэр өөрс Израилийн хүмүүсийн төлөө тайлж түүний эхэзний нэрийг утагт тэдгээр хүмүүсийн эсрэг бид тайлж байгаа бөгөөд тэг эхэзэн таны бурхан тантай хамт танарт хамт яхлан танарт таны дайсны хэсэг тулдаж бол танарыг аврах болтугай. Тэгээ энэ нь үнэн байсан бөгөөд энэ нь бидний хариулт авах болно гэсэн. Тэг энэ нь засгийн газрын албаасны төлөөлөгч зөригийн удирдахч хүн зарим түүний дайсны зарим шашинтай шашин шүтдэг мөн шашин шүтдэггүй эсвэл өөр бусад шашин шүтдэг хүмүүс мөн тэдний шашин нь улс төртөө зөрчилдөг байсан гэсэн хамаагүй юу ч ясан гэсэн энэ хүн өөрийнхөө албаны зүгээс биш харин өөрийнхөө үзэл бодлыг тэдгээр хүмүүстэй илэрхийлж ясан бүх хүмүүст анцаар нөлөөсөн байгаа. Тэгээ миний хэлэх зөв нэг зүйл нь болохоор Талал Асадын шүмжлэлтэй хамааралтай Израиль нь олонх тохиолдолд Баруун Европын улсуудын нөлөөлөл болон Азийн нөлөөлөлтэй орн байдаг байгаа. Тэгээ барууны орн болон муслим орнуудаас маань Бусад орнуудын шашны үзэл нөлөөсөн байдаг. Тэгээ Израиль нь шашин төрийг тусгаарлахын үзэл нь олон нийтэд тийм хүлэн зөвшөөрөгддөггүй. Тэгээ өөр нэг категори нь болохоор энэ шашин төрийг тусгаарлах үзлийн цаана юу байгаа вэ гэдэг хэлхийг би жоон дурдах гэсэн. Би зөвхөн нэг жишээ нэг өвөглөй та үзээ. Израилийн еврейчүүдийн 20% нь өөрсдөө ямар ч шашин шүтдэггүй гэж үздэг. Израилийн еврейчүүдийн 30% нь өөрсдөө хибригийн масурти буюу уламжлалт шашинтан гэж үздэг бөгөөд бид нар өнөөдөр зөвхөн хүмүүсийн өөрсдөөгээ бас шашинтны хувьд юу гэж тусгаарж байгаагаар бид нар бас энэ шашнаас гадуурх үзлээ. Би өөрсдөөгээ юу гэж үзэж байгааг бид нар хааж байна. Ингэснээр бид нар
Тэгээ өөр шашинтан өөр улсын хүмүүс харахтаа тэд нар өөрсдөө эрх мэдлийн хувь. Эрх мэдлийнхаа эх үүсвэр уламжлалт юм уу эсвэл өөрсдөө уламжлал нь тэдний шашны эх үүсвэр болж эсвэл тэдний өөрсдөө их сурвалжаас олж авсан нэр төр нь тэдний шашин болж хөрвж байгаа. Тэгвэл энэ тусгай да. Баярлалаа. Өглөөний мэнд аашнараа. Найт татгатан дараа тэ би өнөөдөр энд байгаа. Та баяртай биш зүгээр би энд би угаасаа энд байдаг хүн. Тэгэхээр та нарт амт байгаадаа би баяртай байна. Тэгээ би Professor Reyes болон Joseph Davidтай хамт энд байж. Professor Reyes болохоор миний өнөөдрийн гарч байгаа нэгэн тодорхойлох гэж байгаа зүйлийг бас Joseph David-ийн хэлж байсантай холбоотой. Тусгайлах үйлслийн өмнөх болон гадагтай холбоотой миний асууд хэрэгж байгаа зүйл бас хамаарх байх гэж найдаж байна. Тэгээ шашнаас гадахын үзэл нь болохоор миний бодлоор хоёр янз би үздэг. Нэгдүгээрх нь болохоор шашнаас гадах үзэл болон шашнаас гадах үзэлтнүүд гэсэн хоёр янзаар бид нар ялгаж үзэж байгаа. Тэгээ миний үзэж байгаа энэ хүү танилцуулга өнөөдөр болохоор энэ хүү ялгаа харуулсан тийм зураглалыг би гаргахыг хүсэж байна. Ингэснээр миний 7 үзэл бодлоо танарт үзүүлье гэж. Шашингийн үзэл гэдэг нь болохоор бараг л дандаа шашинтай холбоотой юм хүмүүстэй хамаарч үздэг. Яагаад ингэж үздэг гэхээр шашингийн үзэл гэдэг нь болохоор яг шашинтай хамааралтай юм шиг үзэгддэг байсан түүхэн явдал бөгөөд шашингүй үзэл гэдэг нь бол ихэвчлэн дэлхийд нөлөөлж байсан бөгөөд нөгөө бас энэ шашингүй үзэл гэдэг нь болохоор энэ мөх бүсэлхий дээрх болохоор хүмүүсийн шашинтнуудын үзлээ үйлдэлээ бас харуулж байсан бөгөөд тэгээ энэ үгний утга нь бас өөрчлөгдсөн байна. Өнөөдөр шашингүй гэдэг энэ үг нь ихэвчлэн шашны эсрэг гэсэн үгийг хэлжээсэн илэрхийлдэг болсон. Тэгээ энэ хүү үгний утга хэдэг өөрчлөгдсөн хэдий ч гэсэн энэ онлайн үзэл нь тэр зэрэг өөрчлөгдөж байгаа та. Энэ хоёрын ерөнхий ялгаа нь юу вэ гэхээр secularism буюу шашингийн үзэл гэдэг нь болохоор ямар нэгэн зүйлийг шүтэн бишрэх
онлын хувьд бас ерөнхийдөө одоо шашингүй үзэл нь болохоор нэлээд том асуудал хэдий ч гэсэн шашны тусгаарлах төр үзэл нь болохоор тийм том асуудал биш, бас шашингүй үзэл нь бас үндсэн хуулийн сургаал болж байхад шашныг тусгаарлах үзэл нь болохоор зүгээр хүмүүсийн хувьд хүмүүс зүгээр л өөрсдийнхөө сайн сайхны төлөө бодож байдаг үдсэн хуулиар шашинтай шашингүйгээс хамаарахгүйгээр хүмүүс өөрсдөө эрхэмлдэг тэр орон зай хэлж байгаа. Тэгээд шашингүй үзэл нь болохоор хүмүүсийг засгийн газрыг тэд нарыг хин бэ гэж үздэгээр тэд нар байх эрхэмлж байхад тусгаарлах үзэл нь болохоор хүмүүсийг эрх чөлөөний эсрэг илүү их онцолж үздэг. Тэгээд шашингүй үзэл нь хүмүүсийг эрхэмлэх чанартай хязгаарлаж байгаа шиг байдаг бол энэ шашингүй үзэлдэх хүмүүсийн үзэл бодлыг илүү олон тон дээр тусгагдаж байгаа гэсэн үг. Жишээ нь өнөөдөр өчтөр бид нар шашингүй үзлийн хатуу болон зөөлөн ардлын тухай бид нар хэлсэн. Өнөөдөр миний хэлж байгаа нь багадгүй та бас хамралтай гэж болно. Тэгээ ерхдөө биний хэлэх гэж байгаа зүйл ах нь би зүгээр бид нэгэн сайн санааг аваад мөн тэр санаанаасаа маш олон зүйлийг авах хүсэж байгаа юм бол энэ нь бараг л нэг л өөрөвч өөрөөлд түүнийг сайн зүйлээр дүрчээд чин айл явах юм шиг усаар дүүрлээ гэж бодъё. Тэгээд бид нар цөөхөн өрөөт зөндөө их ус хийснээсээ болоод хэдийн сайн зүй гэсэнтэй энэ хэдэрхэн хүнд учраас бид нар айл явах чадхаа болно. Та магадгүй бид нар зөвхөндөө бас уснаас гадна бас өөрт хэрэгцээтэй сайн зүйлээ хоол, хүнс, мөд, өргөвч, мөсөл, ус цэвэршүүлэх зүйл юм гэх хүнд хэрэгцээтэй тэр зүйлээр дүүргэх хэрэгтэй. Тэгс нэр бид нар аяллаа хийж та дуусах чадвартай болно. Инженер философийн үзлэр бол нэг санааг аваа түндээсээ онл гаргах гэдэг нь илүү их мэдээчээр энэ хүү бодлон болохоор бид нэр хэрэгцээтэй байгаа болон улс төрийн нийгмийг байгуулахад тэрхүү жижигхэн үзэл нь мэдээж тийм тоон өлөөж болтох. Өнөөдөр би зөвхөн та нарт өөрсдийнхөө үзэж байгаа зүйлээ маш товчхоноор бид нар товчлох болно.
онлайн хувьд би өөрөө мэдэх хэдхэн зүйл дээр би зөв товч дурдах болно. Жишээ нь төөх улс төр, мөн нийгмийн ухаан, хууль, философи болон эдгээр онлууд дээр би тусгаалж үзснээрээ энэ шашингийн үзэл болон үний онлын тухайн асуудлыг би товчлон харуулах уу? Ялгааг нь харуулж чадах уха гэж найдаж байна. Би нэг маш тодорхой тийм маргаан болгож асуудлыг гаргах гэсэндээ биш, би зүгээр л өрөөдүүд энэ нь бусад нөхцөл байдлаар нөлөөлөх уха гэж найдаж байна. Жишээ нь түүхийн хувьд бид нар авч үзье. Тэгэхээр би түүхийн хувьд маш олон зүйлийг сонслоо. Таны тус шашингийн үзлийн хувьд бол түүхэн дээр болохоор шашныг үгүйсгэсээр агаад энэ хүү үзэл бодолд хүрсэн байгаа. Өнөөдөр шашин гэдэг нь болохоор хүмүүсийн энэ хувьд маш их түгэж байгаа зүгэл хүмүүс ямар нэгэн зүйлд итгэх этгээл болон зарим засгийн газар заримдаа энэ зүгээр хүмүүс их хийсвэр үзэл бодол гэж үздэг байгаа. Тэгээ энэ хүү түүхэн үзэл бодол нь бид нарын шашныг үзэн ядахаа үзэл дээр билүү томоохон үүрэг болж ирсэн. Тэгээ мөнгснэр шашингу үзлийн үндэс суурь болсон алхам тэндээс эхэлсэн байгаа. Эндээс харахад нэгдүгээр шашныг онцгойлон нэгэн хүн авч үзээ. Авч үзэх эсвэл нөгөөх нь хүмүүс нь зүгээр бид нар ерөөсөө шашныг ерөөсөө оролцох ямар ч байсан шашныг шашин оролцуулахгүй байх хэрэгтэй гэж үүсгэж байгаа юм шиг хоёр өөр хязгаараас хоорондоо энэ түүхийг бий болгосон юм шиг харагдаж байгаа. Тэгээд шашин дэлхийн гэж байгаа энэ үзэл нь болохоор төр зүрийн дэлхийд төр зүр байгаа гэсэн асуулт байгаа. Энэ зүгээр л устны хувьд болохоор шашингийн үзэл нь ихэвчлэн сүм байгууллага мөн засгийн газрын байгууллага гэдэг хоёр талын байгууллага болгон энэ хоёрын хоорондын ялгааг гаргаж өгсөн. Мөн айл айланд нь тохирох ямар байдал байгааг мөн тусгаарлалтай. Мөдөгснэрэ айл айл нь шашинд ямар үзэл бодлыг нийгэмд байх хэрэгтэй гэдэг тусгаарлаж байгаа юм шиг тогтолцоо гаргаж ирдэг. Дэлхийн үзэл нь болохоор улс төр юм уу, засгийн газрын халбатаа өөр биш, харин нийгэмд хамралтайгаар иргэний нийгэм иргэний нийгэмдэх шашин мөн иргэний нийгэмдэх байгууллага гэж өөр ярьж байгаа. Мэдээж улс төрийн шашингүй үзэл нь мэдээж шашны байгууллагууд нэлээд хүчтэй өөрчлөж байгаа бөгөөд дэлхийн үзэл нь болохоор илүү шашныг үзлэх үзлийг ерөнхийд нь авч үзээд хүмүүсийн таалалд нийцэхээр мөн шашны байгууллагын хэрэгжилж байгаа нийтлэг хүлэн зөвшөөрөгдсөн зүйлүүдийг дэлхийд ерөнхийд нь харуулж өгдөг. Тэгэхээр шашингийн үзлийн мужинь болохоор шашин гэдэг нь болохоор орон нутгийн тухайн орон нутгийн өөрийнх нь асуудал гэж үзэж байгаа олон улсын төр тогтолцоон дээр шашингүй үзэл нь тогтдог байхад энэ дэлхийн үзэл бодол нь болохоор хүний эрх бөгөөд хүн олон улс шашин шүтэх хүний эрхийн олон улсын байдлаар авч үзэж байгаа. Нийгмийн тогтолцоо маань өргөсөх тусам хүмүүсийн
хуваараа эрхлэх төр жижигхэн шишээд болохоор улам жижигсээр ирдэг. Роберт Белли хэлэхдээ Америкийн үндэсний итгэ ариун итгэл нь цуглуулга нь болохоор шашны байгууллага юм а гэж хэлсэн. Тэгээд нийтийн шашин болон заавалжгүй олон нийтийн шашин гэдэг нь бүх хүмүүстэй хамааралтай байх ёстой гэж үзэж байгаа. Америк нэгдсэн улсууд болохоор ерөнхийдөө бол шашингүй үзэл болон мөн дэлхийн нийтч үзлийн ялгаа гаргаж байгаа энэ зүйл нь болохоор философийн үзлийн хувьд болохоор шашингүй үзэл нь болохоор олон нийтэд хамаарсан, эрэгдэх хамаарсан үзэл болон шалтгаан болж эхлэв. Жишээ нь олон нийтэдтэй хандаж байгаа харилцаа болон мөн олон нийтийн үүсгэж байгаа тэр үзэл бодлыг засгийн газар хүлээн зөвшөөрөх хэрэгтэй бид болдог. Тэгээ энэ нь болохоор хвчлэн амир сайн стратеги онл болж харагдаж байсан ч гэсэнтэй энэ нь зүгээр л хүний шашны үзүүлэн шалтгаанууд нь олон нийт улс төрийн хувьд болохоор ямар ч хүлээж зөвшөөрөхгүй зүйлээ гэж тэд нар үгүйсгэдэг. А дэлхийн байдлын үзэл бодол нь болохоор зөөр хүний эрхийн асуудал гэдэг утгаараа бүх зүйлүүдийг дийлхээр хүлээж авдаг. Шашингийн үзэл нь болохоор төр зүрийн энэ дэлхийн болон дараагийн дэлхийн гэсэн материаллог дэлхий болон дивачин хоёрын хооронд амар том ялгаа гаргаж өгдөг. Чарльз Тайлз хэлэхдээ болохоор энэ зүгээр юм хасах онол гэж нэрсэн байгаа. Энэ болохоор хүмүүсийн шинжлэх ухаан энэ онлыг гаргаж ирсэн гоо гэхээр шашин хэдий ч нэ шашин гарч шинжлэх ухаан хөгжин төдий ч нэ шашны үзэл бодол нь багасах мөн шашин дэтгэх итгэл нь багасах гэсэн тэр онл байгаа. А дэлхийн үзэл бодол нь болохоор дэлхий болон диважинг ари өөр өөр авч үздэг. Энэ нь болохоор сүнслэг болон бие махбодын хэрхэн оршиж байх хэвээр бөгөөд нэцаадаг. Мормон шашинтны нэг судар дээр болохоор бүх зүйл миний хувьд сүнслэг зүйл юм а гэж хэлсэн байдаг тоо. Шашингийн үзэл нь болохоор логик юм уу эсвэл бодит юм жишээн дээр тулгуурсан байдаг бол дэлхийн үзэл нь болохоор зөвхөн ихэвчлэн олон янзын мэдлэг энэ дэлхий дээр байдаг бөгөөд энэ ямарваа зүйлийг мэдэж авах олон янзын аргауд байдаг гэдэгт итгэдэг. Жишээ нь сэтгэл зүйн хувьд эсвэл мэдрэмжийн зүүн бэлгийн хувьд юм уу шашны болон сүнслэг байдлын хувьд юм уу эсвэл хайр юм уу сэнэргүй байдал болон бибинийг бусдыг хайрлаж юм тэднийг хайрлуснараа бид нар мэдлэг болон туршлагуудаа цоромтлуулж авна гэж үздэг. Тэг миний энэ хэлж байгаа зүйл нь л маш товч бөгөөд маш хурдан хэлэгдсэн зүйл. Би зүгээр та нарт эдгээр миний товчлон хэлсэн зүйлүүд нь яг л энэ
дараалаараа юм уу яг л энэ суугаар ингэж байдаг гэж хэлж байгаа юм биш. Эсвэл яг л нэг голын өрсгөл шиг явдаг гэж хэлээгүй. Харин энэгээр дурдсан зүйлүүд нь болохоор бид нэрээ альва зүйлийг харах өөр нэгэн томруулдаг шид болон харагдах байх гэж найдаж байна. Бас энэ хүүдэд нэгэн үзэл нь олон янзын категорид хуваагдаж социологийн хувьд юм уу гэж ялгаж тухай бас биерж болно. Миний хувьд болохоор энэ жижигхэн эдгээр зэрчүүдийн хооронд тийм уялдаа холбоотой юм шиг харагддаггүй. А биднэрийн хувьд болохоор энэ нь маш онцгой байдлаар энэ дэлхий өнөөдөр яаж байгаа мө яаж явагдаж байгааг үзэж байгаа үзэл юм аа. Тэгээ баярлалаа. Professor Patiño's Joseph David from Brett Scharffs дотн тэдний бидний ярилцах эдгээр асуудал дээр өөрсдөө зөвлөгөө илэрхэх нь болмон энэ шашингүй үзлийн олон төрлийн тухай зөв бодлоо илэрхэсэн болоо. Одоо асуултанд хариулах цаг үеийн тэгээд танарт асуулт тавиул тавчхнаар асууно. Тэгээд микрофон эртэл хүлээж агараа. Танилцуулгын таар баярлалаа. Би Шарф профессор Шарф хоёр асуулт байна. Нэгдүгээр шашингүй үзэл болон дэлхийн үзэл бодлын хоорондын нийтлэг байдал нь ялгаатай байдал нь юу вэ гэж юу вэ? Та дэлхийн тухай хүмүүс мархаа танд яг гоё зүйл гэж боддог. Тэгээ шашингүй үзэл нь болохоор нэг тийм гоё биш бас нэг тийм нээлттэй биш асуудал юм шиг. Шашин гэж бодох үед энийг бид нар юу гэж харуул зүгээрээ. Та хоёр сайн асуулт асуулаа. Тэгээ хоорондоо маш ялгаатай асуултууд байна. Тэгээ эхнийх нь миний хувьд хариулгыг амрах юм байна. Энэ хоёрын хоорондын харилцаа нь юу гэвэл бид нар харах юм бол энэ хоёр хоёулаа өөр өөрсдийн гэсэн бид нар энэ салангад гэх энэ үзлээ бид нар эхлээд авч үзэх хэрэгтэй. Миний хэлж тодорхойлох зүйл нь юу вэ гэхээр адил солонгод гэсэн энэхүү онол дээр би хоёр өөр зүйлийг тодорхойлоод байгаа. Энэ дээр төр нь бүх хүмүүсийг тэгшэрхтэйгээр мөн хүмүүст үнц хуулаар өгөгдсөн тэрэгчлэг олгодог мөн тэр цоохийг бас онцолж үздэг тийм улс байх юм бол энэ бидний амьдарч байгаа энэ дэлхийдээ харьцуулах юм бол энэ салангах гэсэн асуудал нь маш чухал бол харагдах болно. Миний мэд онол болон шинжилгээний олон зүйлүүд үйсэн. Би мормон хүний хувьд каталисити буюу каталог шашинаас биш каталог онлыг би илүүд үзэн. Мормонинити гэсэн тэмт зүйл байхаар нь мормон ухаан гэж би ярьдаг. Бидний өөрсдийн энд энэ хөө маш том үзэл бодол байна. Үзэл суртал байна. Бидний маш боломжтой бид харьцагтай миний чинь би өөрөө мормон хөө миний мормон үзэл бодол маань ягаад надад ийм чухал вэ гэдэг би танартай ярих бол би өөрийн гэсэн тийм үзэл бодолтой байгаа мэдээж энэ танихтай юм уу өөр мормон хүмүүстэй харьцуулах юм бол тийм адилхан биш тэгэхээр
хамгийн гол нь энэ нь бидний үзэж бодож байгаа энэ хөө үзэл бодол нь улсад маань төрд маань яаж нөлөөлөх вэ? Миний төрд маань ямар үзэл бодол маань илүү ашигтай байх вэ гэж бид нар үзэрхтээ. Тэгэхээр бид нар олон өндөг хагаснараа тэгээ сайхан омлет хийхтэй гол нь биш. Харин хүн хүний өөрийн үзэл бодол, сонголт мөн тэднэрийн үзэж байгаа төр онл хайж байгаа төр онл болон мөн түүндээ хэр үнэч хандаж байгаа өөрсдийн итгэлийн тэр үнэн онл нь үнэхээр энэ төрд маань хэд нөлөөлч чадаж байна уу гэж бодож байна. Бид л шиг хоёр асуулт байна. Тэгмээ тавчхан асуултаа асууж мөн бас бага цаг үлдсэн учраас хариулж байгаа хүмүүс тавчхнаар хариулна уу гэж хэлсмээр байна. За баярлалаа. Би Норвегиас ирсэн. Тэгээ би Патино брат хоёрт би асуулт амаар байна. Төний өгсөн энэ хөө танилцуулгаа. Таны өгсөн тэр онол болон сэтгэл ханы хувьд энэ болохоор адилхан ч гэсэн энэ нь тийм гүнзгийгээр ялгарлах шаардлага байхгүй юм шиг. Заримдаа энэ хүү ялгаа нь харагддаг. Жишээ нь хүний эрхийн хувьд бол та шашингүй үзэл нь болохоор шашнаас тусгаарлаж байгаа эрх чөлөө, салангаар эрх чөлөө гэж хэлсэн. Тэрэн дээр мэдээж нэмж хэлэх ёстой. Хүний эрх нь бас шашнаа үзэх эрх чөлөө гэдэг бас хэрэгтэй. 52 олон жилийн турш энэ хүний эрх нь шашны шүтэх эрх чөлөөний тухай бид нар олон жилийн турш маргалдан ярилцаж байгаа. Тэг бас шашин байхгүй хүний хувьд энэ нь бас асууд болон хандаж байгаа. Шашингүй байх эрх чөлөө юу эсвэл энэ шашин шүтэх эрх чөлөө энэ хоёр нь хоёулаа энэ шашингүй гэдэг үзэл дээр хоёулаа хамрагдаж чаж байна. Тэгэхээр цаатгай асуудал болохоор хүн болгоо маш богинохноор маш богинохан хариулаад мөн босоод гишүүд бас товчхан хариулах боломж олох хэрэгтэй. Би шашин шүтэх эрх гэж хэлсэн нь болохоор хүмүүсийн шашин шүтэх юм уу, шашны тухай бодох юм уу, эсвэл тэр үзэл бодлыг бүгдийг би хамарж байгаа. Би хүмүүсээ зөвхөн шашин гэдэг утгаараа шашныг онцлон муу, шашингүй байх юм уу, босоод хүмүүсийн үзэж шүтэх тэр эрх бодлыг би хязгаарлаг байгаа. Тэгээ мэдээж энэ маш өнгөцхөн хаягдаж магадгүй. Маш олон. Тэ маш сайхан санааг дэлгэрэнгүй болгох гэснээс болж маш олон хохирол мөн хүндрэлүүд хүмүүс хамрагдаж байгаа чинь. Социалист үзэл бодол, капиталист үзэл бодол, гих зэрэг үзэл бодлоодаас болж маш олон зүйл хүмүүс хохир өчөөлж байгаа учраас миний ялгаж байгаа таар үзэл бодол болон онлайг гаргаж байгаа миний хэлж байгаа зүйл нь магадгүй шин зонд энэ өөрөө ээж болох юм. Харин бидний дэлхийн үед би энийг ингэж харж байна.
Latin America of Catholic Shustan Dailing Tabetag and Hosset Shin, Uruguay, Bolton, Mexico, the Hyros, no Saint Habitner, Bitter Rostog Shashingun Udalton. Гэдэг асуудалтай болохоор манай улсуудад нь болохоор католик шашны нэгдүгээр тавьснаар болж магадгүй шөмбөлд орж мэднэ. Тэгээ миний хувьд болохоор шашны олон шашны бий болгох болгосноор хүмүүсийг шашин шүтэх эрхчлөөг нэдлэх боломж олгож байгаа. Мэдээч хүн болгоон заавалжгүй өөрсдийнхөө мэдэрч байгаа мэдрэмжээс эсрэг үлдэх тийм шаардлага байхгүй хүн болгоон манай төгтөг Hector's Week хэлэхдээ шашин шүтэх эрх мэдлэн зүгээр тийм Латин Америкт болохоор тийм онцлог зүйл биш ягаад гэвэл тэнд амьдрах эрх чөлөө гэдэг нэгдүгээр тавигдах ёстой гэж үзэж байсан. Тэр нь болохоор дарамтлалтдаг дарангуйлах захиргаа болон уус төр ярьжсэн их олон урс байсан учраас эдгээр шашин шүтэх эрхчлөөс илүү хүмүүсийг амьдрах эрхчлөөг бид нар нэгдүгээр тавьж байсан. Тэгээд мэдээжээр шашны олон өөр шашин гарч ирэх үед нь бид нар бүгдээрээ бидний үүсэх асуудлыг уурчилсан. Яагаад гэвэл католик шашин нь болохоор манай улсад байдаг хамгийн том шашин биш болсон. Хүмүүс олон шашин шүтэж мөн дэлхийн олон өөр үзэл бодлуудыг авчирж байгаа учраас бид нар энэ эрхчлөө гэдэг асуудлыг бид нар хамгаалах хэрэгтэй. Өөрсдийн мэдэрч байгаа төр эрхчлөөний үзэл бодлыг бид нар нэгдүгээр тавьж энийг хамгаалах хэрэгтэй. Хүн болгон шашны улсынхаа хуулийг дагаж мөн түүнтэй хамааралтай зүйлүүдийг хийх гэдэг нь нэгдүгээр тавигдах болсон. Та гурвлаа та асуултанд асуултанд баярлалаа. Тэ өчтөр би Канадад болохоор Преспекторийн шашнаас илүү муслим шашнад их байдаг гэдэг тухай сурж авсан бөгөөд миний хувьд болохоор энэ миний санал болгож байгаа нэг зүйл нь юу гэхээр тодорхой шашны үзэл бодол нь болохоор миний нэг найз надад илгээхтэй болохоор Канада бол хамгийн том муслим шашинтай улс гэж хэлж ирсэн. Тэгээд мэдээжээр ингэж хэлснээр бол хүмүүсийг шашингүй үзлээс илүү дэлхийн үзлээ үзтэй дэлгэрүүл хамарч байгаа бөгөөд та нарт эндгээр талыг ялгарлан асуултыг хэлж байгаад байна. Баярлалаа. Таны хэлсэн зүйл нь болохоор Канад нь шашингүй үзэлтэн байж байгаа солонгод байж байгаа шашингаа солонгод байж байгаа дэлхийн ертөнцлөх үзлээр орж байгаа гэж хэлсэн үү? Миний бодлоор би тэрнтэй санал нэхгүй байна. Ялгарлаж ингэж өөрч байснаас илүү ямар нэгэн үзэл бодлоо дэлгэрүүлэхэд хүндрэлтэй байж байгаа тэрийг ертөнцлөх үзлээр орж байгаа хүмүүс өөрсдийнхөө хүссэн
хүссэндээр мөн өөртөө зарчмуудаар амьдрах боломжийг нээж байгаа гэдгийг үзэж байгаа гэж би бодсон. Тэгэхдээ Trinity Western болохоор бараг л ширээний тенс ингээд баян хоёр бие лоо бөмбөг харилцаж байгаа юм шиг ингээд нэгэн асуудал ингээд баян одоо болтол ингээд харилцаж энэ асуулын талаар ялцсарал байгаа. Тэгээ мэдээж таны хэлж байгаа хэлсэн үг хамгийн сүүлд асуудлын шийдвэр хүрээгүй байгаа. Ертөнцлөх буюу дэлхийн байдал руу шилжиж байгаа зүйл нь мэдээчээр шашингүй үзэл буюу шашны тусгаарлах төр үзлээс их үсвэртэй бөгөө. Тэгэхээр профессор Сапир хамгийн сүүлдөө хэлүүлээ. Надад нэг ребай хэлэхдээ нэг л зарчим байдаг. Би зарчим гэдэг зөөлд тэгэж бүр итгэдэггүй гэж хэлж байсан. Шашны хувьд энэ хоёр хэлцээ яринд болохоор энэ бүх онлуудад орчин үеийн тийм тэг шүтэнүүдийг бий болгож байгаа. Тэг хүмүүсээр бий болгогдсон тэр шүтэнүүдэд энэ хамарж байгаа гэсэн үг юм. Тэгээд баярлалаа.